За би энэ мөн хэрэглэх шинэ зарчмын саналтай бас санал нэг болоо явчлаа шүү. Энэ яг танилцах боломж хугацаа давчих байсан. Учраас бас нэг сайн үзэж чадаагүй. Сая бас ингээ үзээд исэн чинь бид нар зөвшөөрлийн үед би бол энэ зөвшөөрлийн үеийн ажлын хэрэгт ажилласан. Тэгээд чуулганы хилцүүлгийн шатанд хоёр асуудлаар бас зарчмын байр суурь илэрхийлээд байсан. Тэр нь гадар энэ зөвшөөрөл, ашигт малтмалын зөвшөөрөл хоёрыг энэ зөвшөөрлийн хуулиар зохицуулахгүй. Газрын зөвшөөрлийн асуудлыг бол газрын багц хуулиар л зохицуулна. А ашигт малтмалын зөвшөөрлийн асуудлыг бол зөвхөн ашигт малтмалын хуулиар зохицуулна. За энэ хоёр дээр бол зарчмын ялгаатай буюу зөвшөөрлийн хуульд заасан тэр дуудлага худалдааны аргыг ганцхан хэрэгжүүлж болохгүй. Тухайлбал газар дээр. Тэгвэл одоо энэ хамгийн цөөхөн хүн амтай хамгийн том газар нутгатаа өчөөд эн чинь өнгөтэй мөнгөтэй хүн л авна ш дуудлага худалдаагаар газар олгол. Тэгээд энэ дагсан газрын хөл ороод ирсэн байна л да. Одоо бид нар чи өчигдөр бид нар газрын багц хөл хэсгийн шид дэмцсэн. Өчигдөр, дөнгөж өчигдөр. Тэгсэн чи энийг дагсан газрын хан хуульд оруулж байгаа өөрчлөлт нь ба дахиад газрын хуультайгаа тэнцэх үс юм баг 10 хэдэн удас бүр том хууль ороод ирсэн байна. За энэ хуульд нь юу нөгөө тэгэхээр нөгөө дуудлага худалдааны асуудлуудаа зохицуулаа явчих. А өчигдөр бидний хилцэх хэсгийн шийдсэн газрын багц хуулиар болвол газар олох зөвшөөрлийг ямар зарчмаар шийдэх үү гэдэг дээр концепц нь бас яг энэ зөвхөн дуудлага худалдаагаар олох юм концепц бол байхгүй. Тэгэхээр энэ засгийн гадаас орж ирж байгаа 2 3 өдрийн давтамжтай зайтай орж ирж байгаа хуулийн концепцүүдийн нийцэл үзэл баримтлалын зөрүүг аюулгүй сайн нэгтлэхгүй болохгүй юм байна. За ашигт малтмалын үйл бол бас нэлийн том өөрчлөлт ороод ирсэн юм байна шүү дээ. Бас баг 10-аа тууц. Шаху юм баг шиг байна. Энийг бас нэлээд сайн үзмээр юм шиг байна. Энэ лицензийн зөвшөөрлүүд яаж авах гэж байгаа юм бол сүйл энэ нөгөө нэг ер нь нөгөө засгийн газар чинь нэг юм өөрчлөлт санаачилчих гээд байдаг. Ер нь энийг дагалдуулаад янз янзын юмнуудаа оруулаад явчихъя гэд энэ зөвшөөрөлтөөгөө яг хуультайгаа холбоогүй юмнууд өргөн барьцсан биш байгаа гэсэн бас би зүгээр таамаг ярьж байгаа шүү. Би нэг уншиж чадаагүй учраас тийм юм байна уугүй юу? Тийм учраас энэний нийцлийг нэлээд сайн үзчихэж ярихгүй бол болохгүй санагдаа явчихлаа.